хамгийн суугт тавтай морил. Та өөрийгөө хэр сайн мэдэх вэ? Эхэлцгээе. Мэлхий. Ихэнх хүмүүс мэлхийг шууд хардаг. Хэрв та мэлхийг эхлээд харсан бол та шулуун зан чанартай гэсэн үг. Өөртөө итгэлтэй, найдвартай, бусдад шудраг, шууд харьцахыг хичээдэг. Таны үгэнд ямар ч дал дутга байхгүй тул хүмүүс таны санал бодол зөвлөгөөнд итгэдэг. Хоёр дахь дүрс бол морь. Морийг тийм ч олон хүн эхэлж олж харддаггүй. Хэрв та олж хараагүй байгаа бол толгоогоо жаахан зүүн тийш нь хазаалгаарай. Моринд хамгийн түрүүнд анхаарлаа хандуулж чаддаг хүмүүс бол бодолтой гэсэн үг юм. Хэрв та тэдний нэг бол танд аналитик сэтгэлгээ бий. Та альва зүйлийг байгаагаар нь хүлээж авдаггүй ба үүний цаана өгдөх дал дутгыг хайсаар байдаг. Та амьдрал шүүмжлэлтэй ханддаг бөгөөд нөхцөл байдлын талаар өөрийнхөө дүгнэлт хийхийг илүүд үздэг. Гурван баавгай. Хэрв таны анхаарлага хамгийн түрүүнд татсан зүйл гурван том саарл баавгай байсан бол танд аналитик сэтгэлгээ бий. Та асуудлыг шийдэхийн тулд логик аргаар алхамаар хүрэх арга барилыг илүүд үздэг. Та асуудлыг салангад хэсгүүдэд хуваахыг хичээдэг. Энэ гол асуудлыг ойлгож үр дүнтэй шийдвэрлэхэд нь тус болдог байна. Уулс. Хэрв та эхлээд уулсыг харсан бол дараа нь тэд баавгай шиг харагдаж байгааг та анзаарсан. Таны сэтгэлгээний хэм маяг бол зөн совин. Та ихэвчлэн өөрийн мэдрэмжэндээ найддаг бөгөөд энэ таныг сэтгэлээр унгах нь чавар. Харин та асуудлыг хурдан бөгөөд үр дүнтэй шийдвэрлэхийн тулд туршлага ашигладаг. Янз бүрийн нөхцөл байдалд нийтлэг хэм маягийг анзаарч шаардлагатай шийдлүүдийг олоход нь тусалдаг. Та хамгийн түрүүнд юу харсан бэ? Ихэнх хүмүүс модны мөчир дээр сууж буй хэрэн байгааг шууд анзаардаг. Эдгээр нь том дүр зургийг хялбархан харж чаддаг хүмүүс юм. Хэрв та тэдний нэг бол таны чадвар анхны харцаар нөхцөл байдлыг зөв үнэлж, улмаар дараагийн асуудлыг үр дүнтэй шийдвэрлэхэд тань тусалдаг. Нөгөө дүрс нь эмэгтэй хүний царай. Маш цөөхөн хүн эмэгтэй хүний царайг төрүүлж олж харж чаддаг. Хэрв та тэр царайг олж чадаагүй бол толгоогоо зүүн тийш нь жаахан хазаалгаарай. Хэрв та эмэгтэй дүрсийг төрүүлж харсан бол танд баяр хүргэе. Та бол гайхалтай ажиглах чадвартай өвөрмөц хүн юм. Энэ таны ажил болон бусдад харилцах харилцаантай нь тусалдаг. Дурантай хүн. Та том зурган дээр анхаарлаа төвлөрүүлэхийг илүүд үздэг хүн юм байна. Хэрв та энэ зурган дээр шиг хамгийн түрүүнд дуран барьсан хүн харсан бол та хэрэгтэй мэдээлэл амархан цуглуулж чаддаг. Тийм учраас та наривчсан дүн шинжилгээ хийх тимч дуртай биш нэгэн болж таарна. Машин. Хэрв та тэр даруй машин харсан бол бүх зүйлийг наривчлан анзаарах чадвар маш сайтай юм байна. Үүний зэрэгцээ та түргэн хугацаанд шийдвэр гаргахад зарим зүйлсийг хэтрүүлэн боддог байх эрсдэлтэй. А усаг. Та энэ үсгийг төрүүлж анзаарсан цөөхөн хүмүүсийн нэг мөн үү? Юуны өмнө хэрв тийм бол таны хүчтэй зүүн совинд атаархмаар юм. Дээрээс нь та үргэлж бүтээлт санаа, хэм маягийг эвдсэн шийдлүүдийг санал болгодог хүн юм. Хоёр нүур. Хэрв та өөдөөдөөс харсан хоёр хүний нүрийг харсан бол та романтик хүн гэсэн үг. Амьдрал чинь орж ирсэн хүмүүсийг үнэхээр үнэлдэг. Хайр ба ойлголцол танд маш чухал ач холбогдолтой. Мөн эерэг найрсаг зан чанартай гэдгийг дурсахгүй өнгөрч болохгүй. Таны төрөлхийн сэтгэн бодох чадвар чинь хамгийн их сандарсан бухимдсан хүмүүсийг ч тайвшруулж чаддаг. Мод. Хэрв таны анхаарал тэр даруй мод дээр татагдсан бол та хаяа ганцаараа байх шаардлагатай хүн юм. Та байгальд мөн ганцаардмал байдалд дуртайч хайртай хүмүүстэйгээ цагийг өнгөрөхөөс бүү татгалз. Түүнээс гадна та бусдын сэтгэл хөдлөлийг өвтгөхөөс зайлс хийдэг ээлдэг төрлийн хүн юм. Охины царай. Хэрв та залуу эмэгтэй царайг анзаарсан бол та эргэн тойрондоо үргэлж анхаарал хандуулдаг. Үүнээс гадна та эргэн тойрондоо ямар уур амьсгалтай байгааг, юу болж байгааг хардаг бөгөөд энэ нь танд зөв дүгнэлт үйлдэл хийхэд тусалдаг. Цэцэг. Хэрв та энэ зурган дээр зөвхөн цэцэг харсан бол та байгальд үнэхээр хайртай байх. Таныг хүрээлэн буй байгаль, орчинг талархалтайгаар хүлээж авч чаддаг. Мөн шаардлагатай үед олон хүн дуу чимээнээс ч өөрийгөө тусгаарлаж чаддаг.
Хулгана. Хэрэв та эхлээд хулгана олж харсан бол та их өөдрөг үзэлтэй хүн юм. Та ямар ч нөхцөл байдал давуу талыг хайхыг илүүд үздэг. Та заримдаа хангалттай туршлагатай биш байж магадгүй. Гэхдээ хүмүүс таныг анзаарах муутай гэж олонтоо хэлдэг ч үнэндээ та эргэн тойрныхоо ертөнцийг сайн мэддэг ба та зүгээр л анхаарлаа сайн төвлөрүүлэхийг илүүд үздэг. Муур. Хэрэв та энэ зургийг харангуйтаа муур харсан бол та реалист буюу байгаа зүйлийг байгаагаар л хардаг хүн юм. Та амьдралаас юу хэрэгтэйг мэддэг бөгөөд агаар цайц хэрэн босхийг хүсдэггүй. Энэ дараагийн үйлдэлээ төлөвлөхөд чинь маш ихээр тусалдаг. Цонхоор харж буй эмэгтэй. Хэрэв эхлээд цонхоор харж буй эмэгтэйг анзаарсан бол та аюулыг тоодоггүй, эсвэл айдаггүй гэж хэлж болно. Та эрсдэл рүү огт айлгүйгээр зоригтой орж чаддаг. Заримдаа хэтэрхий урсгал дагсан мэт гинэн мэт хаашилдаг. Тийм ч учраас таагүй үр дагаварт бэлэн биш байдаг байж магадгүй юм. Гавлын яс. Таны анх харсан зүйл чинь гавлын яс байсан уу? Хэрэв тийм бол та идеалист гэхээсээ илүү реалистик хүн юм. Таныг сайн мэдгүй хүмүүс таны хандлага баг зэрэг асуудалтай мэт санагдаж магадгүй. Гэвч таны ойр дотны хүмүүс таныг ямар сайн хүн бэ гэдгийг бүгд мэднэ. Саксофон тоглож буй хүн. Хэрэв таны нүд хамгийн түрүүн сакс тоглож буй хүн харсан бол та зүүн тархитай буюу зүүн тархины чинь хөгжил баруун насаа илүү гэсэн үг. Энэ нь таны чадвар бол аналитик сэтгэлгээндээ сайн гэсэн үг. Бас магадгүй та тоо болон хэлэндээ сайн байх. Таны логик альва асуудлыг шийдвэрлэхэд тусалдаг тул найзуутай танаас байнга зөвлөгөө авдаг. Нөгөөдөрс нь эмэгтэй хүний царай. Хэрэв та эмэгтэй хүний царайг анх анзаарсан бол та баруун тархитай гэсэн үг юм. Баруун тархит давмгай байх нь таны гол зан чанар бол бүтээлч байдал. Та өөрийгөө илэрхийлэхийн тулд урлагийн янз бүрийн хэлбэрийг ашигладаг. Зураг зурах, хөгжим тоглох, яруу найраг, бүжиг гэх мэт. Нэмж дуртахад та сэтгэл хөдлөлийн өндөр түвшний оюунлаг чадвартай бөгөөд таны төсөөлөл таны асуудлыг шийдэхэд тус болдог. Хэрвээ та өөр амтан болон төрөл зүйлийн тухай сонирхолтой зүйл сонсохыг хүсэж байвал комент бичээрэй. Мөн лайктаар subscribe дарахаа мартаоцай. Баярлалаа.